Сайн байна уу, аав аа? Би танд энэ захиа бичихдээ зүгээр л нэг үг урсгаж байгаа юм биш ээ. Сэтгэлээ муудалж байна. Та минь намайг тэвэрч анх миний охин гэж хэлж байсан мөчөөс эхлээд өнөөдрийг хүртэл би хайран дунд өссөн. Та намайг алхаж сургах гээд хамаг өвдгөө зулгалан гүйж намайг инээ гэж өөрөө уйлдаг байсан. Таны минь чимээгүй.